Арим өдрийн үзэгчтэй ажлын өдөр нэвтрүүлэг эхлэж байна. Бид өнөөдөр замын үддэх техник 108 дугаар хилийн цэргийн анги дээр хүрэлцэж ирээд байна. Тэгэхээр бид өнөөдрийн миний хийх ажил бол зарагчийн орлогч, за мэдээ сая сурчлагын хариуцсан засгийн дарга Эрдэнэчийн хурлын ажлыг Эрдэнэ цагт хурлын ажлыг хийх болно. Тэгэхээр Эрдэнэ цагтын хурлын датагаа хэдүүлээ танилцаа цаашид ямар ажил хийх ёстой, би юу анхаарах ёстой гэдгийг анхааруулж авах зүйлүүдээс асууад байна. Танд энэ орой мэндийг өгье. Баярлалаа. Өдрийн мэндийг байна. За тэгэхээр би одоо юу хийх ёстой вэ? Би ч одоо цэрэг болчлоо. Та ч одоо сурвалжлагч болж байна. За одоо тэгэхээр та ингээд нөгөө альва юм шиг нэг өөдлөх хаж үүднээсэ гэдэг. Тэгээд манай үүдээснээс авахуулаад энэ ангийн маань хаалгаар ороод ингээд нэг Хилчин Баатруудын зогсолбор хөшөө дурслын зүйл байгаа. Тэргээр ороод тэгээд цаашаага юуны цэргийн байр руу ороод тэгээд цэргийн байранд цэргүүттэйгээ уулзаж ярилцаад тэгээд хэдүүлээ бийн дамирын талбай сургалтын хотод орооч. Тэгээ тэр хүн юу хийж явах хэвээр тэрийг л одоо хийж үзүүлэндээ тий. Ямар ч гэсэн энэ бол их сайхан юм байна тий. Одоо ингээд машинууд бол тэр зогсоол дээр зогсоод энэ хаалгаар ороод ингээд цэргийн анги руу орох хэвээр. Тий. Хийсэн бай. Энийг сая өнгөрсөн жил хийсэн. Манай энэ ангийн зарагчаар хорондоо Батхуу томлогдож ирээд тэгээд энэ хаалгыг хийгээсэн ийм санаачлаг гаргаж ирээд тэгээд зураг төслийг гаргаад тэгээд хувь хүнийг хэлгэсэн. Тэгэхдээ дарга манууд ер нь өөдөхөл үүднээсээ гэдгээ тийм учраас үүднээсээ эхэлж одоо өнгө зүсээ засъя гэд энэ машины талбайг анх хийгээд энд одоо жасрах нь одоо тарьсан хамтууд маань хамт хилчдийн маань бас гар бие олцсон. Офицер ахлагч нар маань бас оролцсон. Ингээд энэ жасрах нь тариад энэ ногоон талбай болох гэж. Өөрөөр нөөц болцоог ашиглаад хийсэн шүү дээ. Ашиглаад тэгээд энэ талбайг бас нэг сайхан засаж юу засмал зам болгоё гэж. Ингэж эхлээд ингээд эндээс одоо ажиллаад байна. Би ч нөгөө хилийн зэрэг болж байгаа учраас нөгөө яг хилийн шалган нэвтрүүлэгтэр ч юм уу нөгөө хилийн багныхан дээр очиж үүргээ гүйцэтгэх үү? Гүйцэтгэн. Тэнд очиж би таныг шалгагч нар одоо ямар үүрэгтэй байдгийг тэргээр ороод тэгээд цаашаага хилийн манаа ямар үүрэг гүйцэтгэх үү, хилчид маань ямар одоо үйл ажиллагаа явуулдгийн тэн дээр бүх үйл ажиллагааг харуулж өгдөг. Тэгэл яваа. За төлөвлөлт ажил. За тэгэхээр бид ангийнхаа хашаанд бас ороод ирлээ тий. Одоо эндээс бид ямар одоо эхлээд хаагуур ороод ямар ажлууд хийх ёстой вэ? За тэгээд энэ Хилчин Баатруудын зогсолбор хөшөөг байгуулсан. Тэгээд энэ байгуулсан хөшөөг 14 Баатар баруун талд одоо 7 Баатар, зүүн талд 7 Баатар хилчдээс төрсөн. За энэ юуг Баатарлаг гавьяа үнэлж бид нар тий энэ Баатрынхаа 14 Баатрынхаа зогсолбор хөшөөг бий болгосон. Тэгээ энэ дээр хөшөө босгосон байгаа Хилчин нохот тэрийн хөшөө. Энийг 2002 онд манай арын дарга байсан Буман Аюуш гэдэг дидрэнд байсан. Тэр нэг хүнтэй ярьж байгаа тийм хөшөө бий болсон гэдэг. Тэр цаана ч 3 бол тэмдэгтэл хуучин энд нөгөө монт дээр байсан. Тэр тэмдэгт тэрийг тий өнгөт. Тэрийг энд дурсгал болгож үлдээсэн. Тийм. Тэндээ хуучин бол одоо бол тэнд чинь 315 дахь тэмдэгтэй байж байгаа. Тий, дараа нь юу дугаарууд нь бол өөрчлөгдсөн байна байхгүй. энийг бол эндээ мөнгөлөө. Тий, эндээ. За бид одоо тэгэхээр эхлээд хаашаа гарах вэ? Застав. Одоо хилийн застав руу ороод цэргийн халуун агчдын амьдрал авах. Цэргийн халуун агчтайгаа уулзаж ярилцаа. Тэгэл нөгөө ажил руу. За. За ажлын өдрийн нэвтрүүлэг үргэлжлэн үзэгч танд хүрч байна. Тэгэхээр бид одоо яг хилийн шалган дээр ирсэн байна. Тэгэхээр хилийн цэргийн албан хаагчид маань энэ дээр ямар үүрэг гүйцэтгэдэг юм бэ? За манай хилчид маань энэ дээр паспорт бичиг баримттай шалган зорчих штеп. Одоо ирж байгаа улсуудын бичиг баримтыг үзэж шалгаад тэгээд тэрэн дээрээс нь зургийн зөрчил, бусад одоо үсгэний зөрчил, тоо баримтын зөрчил, тамга тэмдэгний зөрчил ийм юм байх юм бол энийг үзэж шалгаад илрүүлээд тэгээд тэр нөгөө бусад нөгөө хилчид маань чинь нөгөө
нохоо маань нэг үнэртэж байдаг энэ минь юм хаана хийдэг эндээ хийдэг ундаага зав. Тэр зүгээр энэ гадна талд гайлынхан машин техникийн тээврийн хэрэгслийн шалгах манаа. Тэнд. Энд болохоор зөвхөн бичиг баримтын шалгалтыг бичиг баримтын шалгалт хийгээд тэгээ яг өөрийнхөө бичиг баримтаар өөрсдөө явж гин үгүй ах トゥ унар найз нөхөд эсвэл өөр хүний паспорт бичиг баримт ашиглаж явж гин үгүй тэгэл сонгол нь шалгаж. Тэгэхээр нэг шалгагч маань одоо хичнээн цагаар ажиллаж байна. Өглөө одоо хил 8 цагаас онгоогоод 17 цаг 30 минутанд таагдж байгаа гэсэн. Манайх бол одоо шалгагч маань бүтэн өдөржин сууналтай энэ тий. Тэгэхдээ нэг шалгагч бол уул нь бол 250 хүн шалгах үүрэгтэй. Ёстой юм шиг байна. Гэтэл бол манайх бол тийм биш. Манайх бол бараг 1000 хүн шалгаж ич тэгээд тийм нэг хүн дээр ачаална уу? Нэг хүн дээр нэг ачаал. Тийм их хичээл. Уул нь 1 минутанд нэг хүн шалгах хэрэгтэй. Манайх бол 1 минутанд бараг 3 хүн шалгаж гаргаж байгаа. Тэгжиж илүү нөгөө тийм нягтаршуулаа за энэ хүн үнэхээр мөн үгүй юу гэдгийг шалгадаг байтал чинь 1000 хүн гэдэг бол бас их байна. Бас л их доош. Одоо чинь ингээд яг эд ачаалтай ч юм уу баярын өдрүүд сая ингээд уламжлалгаа цагаан сар боллоо гэтэл чинь нөгөө баяр ёслолын үеэр бэлгэсэлтэй өгнө гэд монголчууд нөгөө ирэнлүү нэлээд чиглэдэг шүү дээ. Энэ үеэр одоо яг хичнээн шалгалчийг бас шалгагчийг давхар гаргах боломж болцоо. Гэхдээ яг зүгээр бид нар шалгадагаараа шалгаал. Тэгэхдээ бол хүн саатуулж энд нэг барихгүй. Аль болохоор хурдны шуурхай үзэж шалгаад тэгтээ зөрчлийг үл илрүүлнэ. Тэр хэмжээгээр зөрчлөө илрүүлнэ. Голдоо ямар зөрчлүүд илэрх вэ одоо энэ? Голдоо бичиг баримтын одоо бичиг баримтээр бол зураг ондоо өөр хүний паспортаар гаргаж байдаг юм уу? Эсвэл нөгөө бичгэлэл нь буруу хийгдсэн. Тэр бол тухайн байгууллагын буруус хийгдсэн юм уу тэр илэрдэг л дээ. Одоо чинь өөр хүнийхээ ахыхаа энэ паспортоор гарч байгаа энэ тохиолдолд яах вэ? Хэлээр нэвтрүүлэх ёсгүй юу? Ёсгүй шүү дээ. Уулна. Гэхдээ манайх чинь тэрийг бол шууд одоо энэ бомтын дарахтаа мэдэгдээд тэгээд зөх хууль ёсны хуулийн дагуу арга хэмжээ. Тий. Манай тагнуул хэлийн тагнуул мөн бол энэ юмнууд өгөөл тэгэл цаанаас ирж байгааг одоо хэлийн албаа хаагчид маань яаж шалгалт хийх вэ? Цаанаас одоо Монгол улс руу орж иж байгаа. Орж иж байгаа нөгөө талаа мөн адилхан. Мөн адилхан. Яг л тэр шалгалт. Яг энэ шалгалтыг хийдэг шиг л хийгээл авчих. Тэгэхээр нэг хүн дээр бас нэлээд ачаал ирд юм байна тий. Ачаал манайх бол үнэхээр ачаал ихтэй. Гэхдээ тэр ачааллыг манай хийждэг маань харна хэвээр. Ямар ч хэл амгүйгээр даван туулдаг. Гол чадвар нь. Тэгэхээр одоо нөгөө энэ яг бичиг баримтын шалгаад төшлийг илрүүлж байгаа тэр хүмүүсийг давхар бас шалгах юм уу хянах тийм албан өргөтөнд би тэр хүмүүс юм. Эднес чинь бичиг баримтын шалгуулаад бомтынхаа дараад мэт бомтын дарга нь юу хэлийн тагнуул тэгээ цагдаа руу аль юутай газар руу нөгдөх. Тэр хүн. Шалгагч нар маань голцоо эмэгтэй хүмүүс өнө эрэгтэй хүмүүс ус ажиллахгүй хичнээн одоо ээлжийн шалгагч нар байт юм байна. Манай одоо хоёр ээлжээр болгож байгаа. Тий хуучин бол нэг ээлжтэй байсан. Одоо бол хичнээн тооны байж яг одоо тэр ачааллыг нөгөө 1000 хүн гэдгийг багасгах боломж байт юм байна. Гэхдээ аль болохоор энэ кабиныхаа юугаар л энэ байрныхаа багт хамжаар л болж байгаа байхгүй. Одоо манайх чинь үндсэндээ 1 2 3 4 5 6 7 8 шалгагч сууж. Тэр нөгөө хэлийн цэргийн энэ нөгөө шалгагч нар цаашаа нөгөө эргээд гаалийнхантайгаа хамтарч ажиллах бас нөгөө давхар шалгалтууд хийгдэх юм болох болтол. Тэгэхээр хамтын ажиллагааны тухайд энд бол зөвхөн бичиг баримт л юм. Эндээс гарангуудаа нөгөө гараад гадуур явж байгаа машин техник босож өгнө гэдэг бол гаалийнх юм. Энэ дээрээ цүнх сав юмнуудаа үзэж шалгал. Гаалийнх. Тий, гаалийнх шалгачаад. Тий. Энэ дээр бичиг баримтаа шалгуулаад тэгэл угшаа. Одоо ингээд эндээс гарахад бол Монгол улсын хилээс гарчлаа гэсэн. Одоо ингээд энэ хамгийн сүүлд энэ дээр бичиг баримтад оруулаад тэгэл гадагшаа авч байгаа. Тэгэл цаашаа оч хятадгаа талаар шалгуулаад. Тэгээд машиндаа суугаад цаашаа хятадын тал дээр очино. Машин техникийг бол гадна талд гаалийнхан шалгаад бас техник үзлэг хийгээд манайхаас бол техникийг үзлэг хийх манаа бас томилогдсон. Тэгээд тэр нь бас давхар шалгагдаад тэгэл яг одоо өглөөнөөс хойш хил нэгснээс хойш хичнээн үнийг шалгав. Ямар нэгэн туршлагаар уу? Оршин суух бүртгэлийн журам зөрчсөн нэг гадаад ирнийг харьяатай албан шилжүүлсэн байгаа. Өглөөнөөс хойш одоо би 250 шалгачаад. Одоо цаашаа хил хаалталтаа бас энд шалгалж байгаа. Хийн. Одоо өглөө 8 цагаас оройны 18 цаг хүртэл сууд. Энэ өдөртөө хэд орчим хүн хилд авч явах юм. Тэр ачаалтаа үедээ хэд байдیں۔ Ачаал багтаа үед өнөөдөр юу н ачаал хэр байх юм? Өнөөдөр бол ачаал дунджаар бид харьцангуй бага байгаа. Нэг 300 өчтөр 350 хүн шалгаж ирсэн. Өнөөдөр одоо яг 200. Цагаан сарын нөгөө баярын өдрүүдээр ямар шухан байна? Тэр үед бол нэлээ ихсдэг. Өдөрт нэг
1000-аас 1200 бол шалгана. Нэг шалгах. 1200 хүн дундаас хичнээн зөрчлөлөх үү? Нэг 7-8 бол гарна штэ. Тэгээ зарим өдөр бол 14-5 зөрчилж гарна. Тэгээ хүчинтэй хугацаа маш их илэрдэг тэр үед л. Таны ажил чинь нэлээд нөгөө хараа сайтай хүний л ажил юм шиг байна л да. Тэг ингээл нөгөө хүнээ харна, пассвортынхаа зургийг харна, дээрээс нөгөө богино хугацаанд газ цааш нэвтрүүлэх ёстой гэхтэй гэл. Тэгэхээр нэг ямар нэг байдлаар ч юм уу нэлээд ноцтой байдлын нэг тийм зөрчмөрчлөл илрүүлсэн тохиолдол байх юм аа тань. Бага. Тэр хилийн зөрчил бол тэгээ нэлээд хэцүү штэ бас. Айгүй хүнтэй тэг нөгөө хүн айгүй наривчлсан гүнзгийрүүлсэн шалгалтанд оруулдаг өөрөөсөө. Тэгээ өөрөөсөө илрүүлж тогтоогоод жоохон эргэлзээтэй бол дээш дарга орлогчтой шилжүүлээд тэгээд бүр сайн тогтоодог. Таны ажлыг яг хэдэн жил хийв? Би шалгагч болоо 3 жил болж байна. Цаашдаа одоо бас яг энэ хилийн цэгийн албаагч нэг 5 жил болоо солигддог гэдгийгсэн. Та солигдоод хаашаа очих юм бол? Одоо мэдгүй тушаал цэргийн хүн тэгвэл тэгээд тий цэргийн хүн чинь тушаалаар ш тэгэл хаашаа тушаал гарна тэгэл. За ямар ч сан танд амжилт хүсье. Тэгээд цаашдаа ч ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр бид түрүү нөгөө иргэдийнхаа бичиг баримтын шалгалтуудыг явуулсан. Одоо энэ дээр болохоор бас 2 төрлийн шалгалт явд юм байна. Тэгэхээр яг энэ шалгалтын дээр одоо гардаад ажилладаг Ахмадтай уулзъя. Тэгэхээр Ахмад Наранбаатар. Тэгэхээр энд одоо яг ямар ажлууд шалгалтууд хийж байна? За энэ зурш тээврээс танилцах манай гэдэг нэг ахлагч. Тэгээд тээврийн шалгах манай гэдэг 2 хугацаа зэрэг албагч. Шалгаж явуулж байгаа. Хилийн цэргийн албан хаагчдын маань гол шалгаж байгаа одоо шалгалтууд нь тээврийн хэрэгслийн одоо бүрэн бүтэн байдал өөр бусдаар юуг нь шалгах вэ? Тийм. Одоо тээврээс улсын дээр хоригдсон болон хязгаарсан зүйлийг илрүүлэх зорилготой. Одоо энэ дээр нөгөө нэг аалт нөгөө хориотой зүйлүүд тарганы арьс юу ч байдیں۔ Буган еврэмэр бүгд энэ дээр л одоо шалгагдана гэсэн. Тийм, энэ дээр шалгагдана. Одоо гайлын шалгалтаас энэ сарвшин дээр бол гайлын шалгалт орогдоод тэгээ манайх наадталтаа шалгагдана. Эцсийн шалгалт нь манайхаар дуусаад тэгээд шалгагдаа явал. Энэ дээр чи одоо жинхэнэ нөгөө нохотой албан хаагчд маань нохоогоор шалгуулахын тэрмэн бүгд бол хийгдэх үү? Тийм, энэ бол гайлаас сургасан нохоонуудын дүрслэг гэдэг. Зөв. Энэ дээрээс одоо өнөөдрийн байдлаар ч юм уу ямар нэг байдлаар зөрчил илэрсэн тохиолдол гарав уу? Хичнээн машин ер нь техникийн хэрэгслээр шалгаж байна. За өдөрт бол одоо л ачаал гайгүй үед бол нэг өдөрт нэг 100-аас 120 тээвэр шалгагдана. Том жижиг нээсэн. Тийм сая сүүлийн байдлаар бол нэг 6 ширхэг чоноос илрүүлсэн байгаа. Тийм 2 сарын 14-ний байдлаар. Ер нь эндээс нэг түрүүн бас бид ставаар орсон чинь нэг хүндэт хэлчин болсон нэг байлдаж байсан. Энэ ямар хэрэг илэрлэг үгээд асуусан чинь 3 хил хэдэн зуун грамм алт. Тгийг бас гаргах гэж бариад авсан гэсэн юм байсан. Тийм гарна. Одоо он ихсэр бол тийм төгөл байхгүй байна. Одоохондоо бол гайгүй байна үү? Тийм одоохондоо нэг самар тэгээд бог малын мах гарах зорилготой тийм үйлрэл нь тийм байна. Одоо яг тийм одоо зөрчил илрүүлсэн тохиолдолд яах ёстой вэ? Одоо илрүүлсэн тохиолдолд нотломжоор юу эд зүйлийг хурааж авч нотломж үлдээд хуулийн аргаар шийдвэрлэн тэгээд улсын орлого болно. Улсын орлого болно. Гайлын байгууллага, мэргэжлийн хэлтийн байгууллага нотломжоор хүлээж өгдөг. Нөгөө нэг тэрийг гаргахыг завдсан тэр этгээдэд ямар үйлдэл хариуцлага болол гэсэн. Хуулийнхаа хариуцлагыг илүүлнэ. Яг хуулиндаа яаж заасан байдгийг л хариуцаж байгаа. Өнөөдрийн байдлаар тэгэхээр үндсэндээ хилийн цэргийн албан хаагчдаас 4-5 хүн ажиллаж байна уу яг энэ дээр? Одоо яг энэ зэрэг 4 хүн байгаа. Тий. Зорчин баримтчилсан шалах манаатайгаа 4 хүн байгаа. Тэгэл одоо орой хил хаатал энэ дээ. Тий, хил хаатал. 17-30 минутанд хил хаана. Хил хаагаад л та бүгдийн ажил дуусна. Тий. Тэгээ эндээс ч одоо энд ажиллаж байгаа хүмүүс нь бүгд яг эндээ авах. Одоо чи нөгөө хилийн багнууд яваад нөгөөт хүнсэн одоо хилийнхаа албыг үстгийг бүрэх үү? Эндээ л. Ерөөс шалгамт албаа зохион байгаа. Зөв. Тэгэхээр дотроо нөгөө шалган төрүүлэх алба, хилийн алба гэдээ бас 2 баг шиг байна тий. Зөв. Ховын тэртэх улсын цааханда хонгор минь чи сайн суулоо хилийн мананд алсхан байгаач иргэд чинь байгаа шүү сэтгэлмээ эх нутгийн алтан хилийн эх цэргэн биш үү хайртай орныхоо төлөө халуун тангарагтай. За үзэгчтэй ажлын өдрийн нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Бид яг одоо Монгол улсын хилийн 815 дугаар тэмдэгт баган дээр хүрэлцэж ирээд байна.
Тэгэхээр энээс цаашаа энэ багнаас цаашаа бол бүгд наймт хятад улсын газар нутаг болно. Энээс наашаа бол Монгол улсын газар нутаг байна. Бид Хилийнхаа баган дээр ирсэн хүн одоо хилийн цэргийн албаагч ямар хүндэтгэл үзүүлэх ёстой, яах ёстой Эрдэнэ цагт аудиторнд надад зааж өгнө. Тэрийг би гүйцэтгэх ёстой. Би яагаад гэвэл хилийн цэргийн одоо байлагч учраас. За Ямар хүндэтгэл За тэгэхээр баган дээр ирээд бид нар бол хүндэтгэл үзүүлдэг. Энэ нь болохоор ирж зогсоод, ёслоод, бүхийгээд ингээд буцаад явах шүү дээ. Тэгэхээр бид бас энэ дээр ямар нэг байдлаар ингээ анхааруулах зүйл мөл байна уу юу? Нэг бол одоо хил өдөрчих юм асуудал. Энэ нэг хар зураас байгаа. Тэр зурааснаас цаашаага одоо гიშгэх, эсвэл одоо баганыхаа цаатлаар тойр толгоогоор харах ийм тохиолдол гаргаж болохгүй. Тэгэх юм бол одоо хил зөрчин тооцсон. Тэгээд бас зөрчил гаргасан төцдөг байхгүй. Тийм учраас бол энэ дэрти дөргөө камер харж байгаа гэдэг. Мөн цэрэг зогсож байгаа, цэрэг харж байгаа. Тэгэхээр бүх юмнуудыг хяналтанд байдаг учраас дараа нь одоо бас асуудал тавьдаг. Танаа тэд нэрийн лэдэнтэй тэгсэн тийм улсууд ийм үйлдэл хийсэн. Тэгэхээр тэрнээс үргэлжлэн сэргийлэх тул тийм үйлдэл хийж болохгүй. Зөвхөн бид нар багантайгаа хүндэтгэл үзүүлээ, багнаа орчоод зураг заруулчихад дурсгалын зураг авахлаа тэгэл явах хэрэгтэй. Тэрнээс иш одоо яг одоо миний харж байгаа энэ харцыг байх шиг тийм энэс цаашаа гарвал одоо тэгээд энэс цаашаа зөрчлөө гэдэг бас нэг хоёр улсын хоорондын хэрүүн маргаа байсан. За тэгвэл хэдүүлээ хүндэтгэлээ үзүүлье тий. Гой нөхөн өгөө зогсооч. 17 нэг энэ 15 2 тэгээ 16-гийн нэг 16-гийн 2 гэсэн ийм хосоо ингээд хосороо дөрвөн багна. Энэ хос дөрвөн багнаас хойш одоо энэ тортой хашаа явж байгаа нь бол Монгол улсын хил. Эндээс ийшээ бол бүгд найрамд хятад улсын хил болох уу? Энэ бол хятадын хил. Тэр төмөр хашаанууд уу? Тий, хятадын хил. Тэгээ манайх бол энээс ийшээ энэ талтаа ийшээ зүүн гар тал руу орох гэсэн үг. Миний харж байгаагаас. Тэгэл явчихдаг. Одоо эндээс ийшээ бол тэгэл би нэг хөл тавьчвал хил зөрчиж болоод эвгүй асуудал ирэх юм шүү дээ тийм. Ингээд манайх ийшээ. Бас одоо ингээд ийшээ байгаа. Ийшээ хэд гэсэн тэмдэгт байгаа вэ? Ийшээ 814 баг. Тэр яг 814 дээр хилийн цэргийн одоо хугацаа цэргийн албаа гарт маань яг өргөө гүйцэтгэж байгаа юу? Гүйцэтгэж байгаа. Гэхдээ яг багнаараа биш, багнаасаа хоошоогоо нэг 500 м зайтайгаар юугаад агаад, тороод агаад гүйцэтгэж байгаа. Тэр албаа хаагчд руу очиж тэдний бас аж байдалтай таньж тэнд байгаа ажлыг хийж болно. За үзэгчдээ бид ямар ч байсан Монгол улсынхаа хил дээр ирлээ. Ажлын өдөр нэвтрүүлэг маань хийгдээд явж байна. Монгол улсын 815 дугаар тэмдэгтийн 1 гэдэг баган дээр бид хүрэлцэж ирээд одоо яг хоёр улсын хоорондох хил дээр байна. Тэр хар зураас гэдээ яриадсан энэ юм байна. Тэгэхээр энэ зураас дээр одоо гიშгчүүл би хил зөрчиж болох юм байна. Тэгэхээр тийшээ бол би ойртож болохгүй. Эндээ зөксөө зураг хөргөө даруулаад ийм тохиолдол юу н гарах уу? Монголчуудаас ийшээрээ зураг хөргөө даруулаад явах. Тэрнээс биш ийм одоо нэг хар шугамын даваад ингэж яасан масан тохиолдол бол гарахгүй. Тэрэн дээр бол гэхдээ монголчуудаас нэлээд хатуу байх шиг байна тий бас. Мэдээж л Монгол улсын хууль тогтоомж учраас тэрийгэ барьж явах хэрэгтэй тий. Тийш бид нар ч өөрсдөө бас тийм төршил гаргуулахгүй тулд бас тийш дээ ажил үүрэг гарч эндээ хяналт тавьж эндээ зааж хилж ингээд өгч хамтдаа байж хэвээр. Энэ дуртай болгоно одоо сонснараа ирээд хилийнхаа баган дээр ичл байхгүй шүү дээ. Тэг заавал зөвшөөрөл аавна. Хил хамгаалах ерөнхий газраас за энэ дэр л бид нараас зөвшөөрөл аавна. Тэгээ бидний хэн нэг нь заавал дагж ирж тэр саяны одоо анхааруулах хэрэгтэй зүйлүүдийг анхааруулах хэрэгтэй. Гарч игээл. За бид тэгвэл бас болоод тэгэл явчихсан. Тэгэхээр бид бас нэлээд ховтой хүмүүс юм. Монгол улсынхаа хилийн баган дээр ирээд хажууд нь зогсоод харин тий хүндэтгэлээ үзүүлж яаж байгаагүй хөвд бол энд одоо чамд бол маш ховор тохиолдол шүү дээ. Тэгэхээр одоо Монголыг бахархал төр чинь тэр цаахан бас гадаад улсууд яриад ах шиг тий. За нэвтрүүлгээ өргөжлөл явагдаарай. За ажлын өдөр нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Тэгэхээр бид бас дараагийн нэг шалгалын юу гэж ярих цэг шалгалт хамгаалтын застав. Застав дээр ирсэн байна. Тэгэхээр энэ заставын одоо үүрэг, ажлын үүрэг нь яг ямар ажлын үүрэг гэж байна? Гэхдээ энэ застав маань бол таварын одоо вагоныг шалгах ийм л үүрэгтэй. Тэгэхээр энэ дээр нөгөө орж гарч байгаа таварын вагонууд үслэх шалгалт хийх. Энэ дээр нөгөө алт илрүүлсэн тийм тохиолдол гарав. Яаж хаана яаж нуус? Энд л яг нөгөө вагоны доотолд скождод тэгээд хар гялгар уутанд ороогоод тэгээд том их хүчтэй соронзор наалдуулсан байсан. Гулдмаа алтыг наалдуулаад дор хийцэн байсныг манай энэ шалгалт хамгаалтын заставын байлдагч илрүүлж
Монгол улсаас хятад руу гарч исэн алт. Тий. 3,950 г алт. Бараг 4 ил алт. Тэ илрүүлээд онцолчин тэмдгээр шагнуулаад тэгээд орон нутгийн чөлөөгөөр яваад тэгээд ирсэн. Одоо бол алгадаа явцсан зэрэг байгаа. Тэгээд энэ 1963 онд хоёр улсын гэрээ хэлцээрийн дагуу босгосон Цементэн баг. Тэр баг нь 2002 онд хоёр улсын засгийн газрын гэрээ хэлцээрийн дагуу гантик чулуун баг нь болж солигдоод энэ багныг бид нар түүхэн юу болгож энэ тавьчирч босгосон юм. За энэ яг энэ бүгд найрамд Монгол ард улс гэсэн энэ сүлдийг бол тэр хилийн хаалган дээр байсан юу Монгол улс гэсэн юу болгоод нэр нөөцлөх үед энийг дурсгал болгож энэ тавьчирч босгосон баг. Хүндэтгэл үзүүлээ тийм ээ. Энд чинь бас эндээ авчирч залсан. Тэгээ бүгд найрамд Монгол улсаас Монгол улс болж шилжих үеийн одоо юмнууд байна. Тий. Магадгүй одоо бас дөнгөж төрсөн одоо 90 оны ч юм уу 94 5 оны хүүхдүүд бол бүгд найрамд Монгол ард улс гэдгийг бол бараг мэдэхгүй шахав. Мэдэхгүй. Тийм учраас энэ бол их дурсгалтай. Тий, өөрөө түүх өгүүлж байгаа. Тий, өөрөө яг түүх өгүүлж байгаа гэдэг шүү дээ. Тийм учраас энийг бол бид нар авчирч энд застаа дээр байрлуулад хүндэтгэлтэй байрлуулсан. За ажлын өдөр нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр бид тэртээ тэргөө одоо хилийн цэргийн анги нэгтгэлтэй холбоотой хил дээр ажиллаж байгаа цэргүүтэй холбоотой одоо ийм ажлын өдөр хийж байгаа учраас тэгээд ч одоо миний одоо өнөөдрийн ажил үргийн хуваарт бол мэдээж сурчлагаа хариуцж байгаа учраас бас цэргүүтэйгээ уулзаж тэднийхээ санаа сэтгэлийг сонсч одоо энэ хилийн цэрэгт алба хаахад ямар байдаг тухайд бид бас дэдрүүч ган хөлөгтэй ярилцъя гэж шийдсэн. Тэгэхээр өдрийн мэнд төргий. За баярлалаа та бүхэн ч гэсэн өдрийн мэнд төргий. За хаанаас цэргийн албанд татагдж ирв? Одоо хэдийн хугацааг бас өдөж байна? За бид Төв аймгийн Баянжин сумаас 2012 оны 2 дугаар жилийн цэрэгтлэхэнд Хилийн техник зүүн 8 дугаар ангийн ажиллагаа хамгаалалтын став татагд ирсэн байгаа. Ингээд татагд ирээд энд хугацаа цэргийн албан агчтай бид нар одоо баггүй хугацаа өнгөрөөж байна. Цэргийн албан татагдлаас хойш 4 сарын хугацаа өнгөрөөсөн. Энэ хугацаанд бид бүгд албан дадлахших бусад зүйл болон тэгээ хоорондоо найз нөхөрлөх ер нь цэргийн албанд байх бусад бүх юм дадлахшиж харьцангуй сайхан болж байна. Цэргийн албад одоо нэг өөрөлдөхөд бол маш сайхан санагдаж байна. Сансныг бол хамаагүй амар хэлбэр болж эхэлж байна. Нэг үе явуулсан. Чи хилийн цэргийг бүр яг зорж ирээд зориу цаанаасаа томилдог. Би хилийн цэрэг заавал байна гэж хэлж ирв нэг бол цаанаас нь томилов. Ерөөс миний санаа бол ерөөсөө би холол явъя гэж бодож зэрэгт ирсэн. Гэхдээ яг энэ ангид ирнэ гэдгээ бол ирээгүй. Би ерөөсөө хилийн цэрэгтлээ явна л гэж ирсэн. Тэгэхээр хилийн цэрэгт хоол гэдэг тусмаа чи бүр нэлээд хоол ирсэн байх надад тэгэхээр. Харин уг нь их л хоол ирсэн байгаа. Гэхдээ яг манай застаа бол манай хилийн анги бол бас бусад застаа бол бусад хилийн ангиудыг бодох юм бол хамаагүй бас нэг дэвшилт технологиг илүү төлөвлөхөөр ашигладаг. Ийм одоо яг улсын нэг хоёр орны нэвтэр шугам дээр байдаг анги учраас бас тийм хол байгаа гэдгийг бол өдөрт ажиллахгүй байгаа. Телевизээр адуу ерөөсө бусад өргөн холбоонууд бол бүгд энэ ч байдаг учраас нэг тэгж хол ирснийг бол анзаарахгүй. Чи болохоор утасгүй телевизгүй газар байх гэсэн юм. Бараг л харахгүй газар явахыг хүсэж ирсэн. Тэгсэн чинь яг хойрлогдоод энд ирсэн. Гэхдээ энд ирсэндээ бол сэтгэл маш өндөр байдаг. Тэгэхээр яг хил цэрэг за тэр цэм одоо хилийн цэрэгт алба хаахын одоо сайхан нь юу вэ? Нөө яг хэн хэлсэн мэдгүй хэлсэн байдаг шүү дээ. Хил манаагүй цэрэгийг ямар ирхэн гэхэд гэсэн байдаг. Тэ. Тэгээд манай застаа бол манай анги бол бас онцлогтой. Манай ялангуяа манай застаа бол онцлогтой. Ер нь застаавуудыг бол газар орны байршлаар нэрлсэн байдаг. Жишээлбэл Сэлэнгийн алтан булгийн застааг бол тавтын застаа гэдэг тэр аяг нөгөө тавт гэдэг газрын нэрээр нэрсэн. Манайх бол шалгалт хамгаалтын застаа гэдэг. Шалгаж хамгаална. Тэгээ хилийнхаа манаанд явна. Тэгээд нөгөө хоёр орны хилээр нэвтэрж байгаа орж гарч байгаа богоон буюу тээврийн хэрэгслийг шалгана. Ийм онцлогтой застаа байдаг. Тэгэхээр энэ шалгаж нэвтрүүлэг хилийн алба хааж авах хэвцээ ер нь хил зөрчилийг илрүүлэх юм ямар нэгэн зөрчил илрүүлж ив. За хугацаа зэрэг албаагчид ер нь өөр өөрсдөө томилогч манад үүрэг гүйцэтгэн. Үүрэг гүйцэтгэх хугацаанд ер нь хилийн зөрчил болон янз бүрийн бусад илэрсэн тохиомыг бол тэр тухай бүрд нь мэдэгдэж арга хэмжээ авахулдаг байгаа. Бид нар болохоор энэ намар ирээд одоо яг 4 сарын хугацаа өнгөрөөж байгаа учраас одоохондоо бол үдийлэн нэг онц бүр гойд тийм хилийн зөрчил илрүүлээгүй. Мэр зэрэг богоноор явж гарч байгаа юм бол илрүүлэх юм бол илрүүлнэ. Тэгээ одоохондоо бол яг тийм тодорхой дуртад ингээд тавуулга гаргаад ирэхээр тийм хилийн зөрчил бол илрүүлээгүй. Ер нь одоо мэднэ хилийн цэрэгт үүрэг гүйцэтгэж байгаа хүн юм чинь за би ийм нэг юмыг илрүүлж хийсэн тэгвэл одоо бас бархалтай да мэдээж одоо хилийн цэрэгт ажиллах юм чинь онц хилчин гэдэг тэр цол тэмдгийг зүүх хийсэн гэж одоо цэрэг өхөн хэвсдэг байх л та. Тэр одоо цэрэг ер нь хугацаа цэрэг албаштын гол зорилго бол ерөөсөө тэр шүү дээ. Ер нь хилийн зөрчилийг илрүүлэх. Тэр цумаа хилийн цэстад байгаа хилийн цэргүүч мэдээж л улс орныхоо хилийг хамгаална, хилийн
орж гарч байгаа юм дээр одоо нэг хоригдсон хязгаарласан юм гаргахгүй байх. Хэлийн зөрчлөөс өөрчлөлт хамгаалах. Заавал хэлийн зөрчлөг гарч яхад нийлүүлэх биш өөрчлөлт хамгаалах зорилготой. Тэгээд бас ер нь бүгдийн чин хүсэл бол тэр онц элчин гэдэг эрхэм үндэс цол тэмдгийг авахыг л бүгд дотор нууцхан хүсэж байгаа. Тэрийг бол хүсдэггүй хүн гэж бол байхгүй. Гэхдээ тий ялангуяа хилчдийн ерөөсөө эрхэм хамгийн гол юм бол тэр шүү дээ. Өчнөө олон жил хэлийн зэрэгт албаасан ч гэсэн онц элч аваагүй уцаарлагч нар байдаг. Зэрэгт ирээд зэргийн 1 жилийн хугацаанд онц элч аваад халагдж байгаа одтой зэргүүч байдаг. Тэр нөгөө ард амьдралаас гинт зэрэг болвол гүйцэтгэе тим мэдлээ гэдэг үгнүүдийг ашиглаад ирэхэд ямар вэ? Одоо 4 сар өнгөрсөн гэхэд бас аваад асч байгаа сте. Одоо бол харьцангуй сайхан болж байна. Яг тэр чинь нөгөө зэрэг хүн шиг байх хэвээр. Хүн чинь яг нөгөө нэг байрнаас байрсалгадад ирэхээр бас нэг жоохон дасахгүй. Нэг жоохон хүлээж авахд сэтгэл зүй нэг жоохон тэрнтэйгээ тэмцсэн тийм байдал байдаг. Ард байхад чинь ерөөсөө тийм байхгүй. Хэний ч хажуугаар яаж ч явсан хинтэж юу ч ярьсан өөрөө ирэх байдаг учраас бид нар чинь мэдээж яг дор бүрнээ дарга офицернуудтай харьцна. Тэр болгондоо хин нэгнээс нь ахлах цоцтой хүнсэн зөвшөөрөл авч харьцдаг тийм байдаг. Анхандаа бол тиймэрхүү юм тасаагүй эвгүй байс. Шууд яриад ихтгэл рапорт өгөхгүй нөгөө шууд офицерлагчтайгаа харьцдаг тийм байсан. Одоо бол тийм баг. Тэгээ тэрийг тэгэх ёстой гэдгийг мэддэг мөртлөө тэгэх шаардлагагүй шууд л ярьчмаа санагдаад нэг тиймэрхүү үе байдаг. Одоо бол тийм байхгүй болсон. Зэрэгэл харьцангуй дадлагч сайхан байдаг. Дөрвж цолыг хизээ хөртөв. Тэгээд одоо мэдээж цол авсан хүн чинь бусдаа бас нэг үлгэрчгээ байх, нөгөөдлийг араасаа дагуулах иймэрхүү бас хариуцлага нэмэгдэж болов гэж би ойлгох. Ер нь цол анхих тусам мөрцөө зүөх мөрцний хэмжээ өргөсөж томрохч гисэн эргээд хүлээх хариуцлага өндөрсөн. Мэдээж би ч одоо 11 сар татагдаж 10 сар татагдаж ирээд карантины хугацаа дуусаад карантин дуусан гутлаа ахлах байлдах цол авсан. Ахлах байлдах цолыг дуусгаад албан дадлага 14 хоног дуусаад шинэ жилээр дэд рүү цол авсан. Тэгээд ер нь цол ахин гэдэг бол тэрний ирээр л хүнд хариуцлага нь ордно гэсэн үг. Одоо хуцаа зэрэг албаагчдын хоорондын маргаан зөрчил байдаг юм албан дадлагчгүй байгаа. Бусад ер нь сурах хэвээр юмнуудыг жоохон удаан сурах ч юм уу тиймэрхүү болгоныг болгон дэд рүүч тасгын дарганаар хариуцах хэвээр. Би бол одоо бас өөрөө тасгын дарганы үүрэг гүйцэтгэдэг. Тийм байдаг. Би чи өнөөдөр нөгөө хилчин зэрэг болоо шин зэрэг болоо ирсэн дээ. Страс майор гэдэг шиг би шууд дистрикт болсон шүү дээ. Тэгээ хоёулаа тэгэхээр ярилцлагын төгсөл би чамаас нэг илтгэл авч үзнэ. Хүнээс нэг илтгэл авч үзэл гоё байж магадгүй. Юу гэж боддیں чи? Бодно. Би бас чинь нөгөө юу байдаг? Баг цолтой байж болно. Гэхдээ нөгөө нэг албан тушаал. Тийм шүү дээ. Нээрээ тийм юм байна шүү дээ. Тэгэхээр албан тушаал бол би чиний дараа орох нь шүү дээ. Нөгөө юу яасан хэдийн нөгөө цэргийн цолооч нь адилхан ч гэсэн одоо би жишээ нь адилхан дислэг цолтой хүнтэй харьцахын тулд тэр хүн надаас одоо олон жил ажилласан бол би тэр хүнд илтгэл өгөх хэрэгтэй байдаг шүү дээ. Олон жил нөгөө юу албан тушаал гол нь та жишээлх юм бол одоо салаан дарга байлаа гэхэд чинь цаад хүн чинь сургуулийн төвийн даргач байдаг юм уу тиймэрхүү байхад танаас хамаагүй юу учраас дээшээ учраас эрэндээс илтгэл өгнө. За баярлалаа. Сонирхолтой ажиллагаа ямар ч байсан тэгээд цаашдаа хугацаа цэргийн албан ч амжилт хийгээд улирын бас энэ зэрэгтэй энэ одоо албандаа ажлыг их бодол байх юм уу? За яг надад бол тийм бол байхгүй. Би нөгөө юу нэ боловсролын сургуулийг төгсөөд 4 жилийн хугацаанд оюутан байж төгсөөд ирсэн учраас нөгөө нэг ерөнхийлөгч маань зарлиг байгаа шүү дээ. Төрийн албан цэргийн жинхэнэ албыг заавал хаасан байх хэрэгтэй гэсэн. Тэр ч үүднээс явсан. Тэгээд ч ер нь цэрэгт явъя гэсэн чинь хүсэл бол угаас байсан. Тэгээ яг сурж байгаа хугацаанд орхиж чадаагүй учраас сурж дуусгаад цэрэг албанд татаад ирсэн. Ирснийг бол санаж ирснийг бол хамаагүй амар сайхан. Ямар ч байсан цэргийн алба гэдэг бол бээрээ мэдэрнэ гэдэг. Бээрээ мэдэрнэ гэдэг чинь бас ер нь эр хүнд чинь бас нэг насараа дурсах юм шүү дээ. Цэрэгт би тийм байлаа. Цэргийн албанд яваад гэсэн тэр нэг сайхан байдаг. Тийм олон аавын хүүхдүүдтэй их гоё найзал нөхөрлж байна. Тийм. За ган хөлөгтөө баярлалаа. Тэгэхээр магадгүй бас энэ завшааныг ашиглаад гэр бүлийнхэнтэй бас хайртай найз нөхдөд мэдлэгээ төвшүүлж чамд бас боломж байна. Миний эрх мэдлийн асуудал. За баярлалаа. За ирж буй сумгоо жилд миний ах トゥ төрөл төрөсөд дан төхөд та бүхний ирээдүйн ажил үйлс сайн сайхан байх болтугай. Ингээд намайг таньдаг бүх Монголын ард түмэнд нутгийнхаа ах トゥ нарт сар шинийн мэнд төшүүлье. Сар шин гараад хэдэлэн олон хоног өнгөрсөн ч гэсэн би бол уулзж байгаа нь бол өнөөдөр байна. Тэгээд хин нэг нэр цохоод явах үлдсэн найзууд маань гомдох бах. Бүх найзуудаа сайн сайхан бүхний хүсье ирээ. За баярлалаа. Тэгэхээр би чамд дэлхийд тавих уу, чи надад дэлхийд тавих уу? Одоо ярилцлагын төгсгөлд нь яах вэ? Хоёр биендээ тавьчих уу? Би тавьсан тийм. За тэгээ за би сонсоо. Дэлхийчмний гурдаа намхан зогсоогоод дэлхийд өгөөлээ зогсоно гэдэг чинь бас цэргийн хувьд зохихгүй юм байна. За. Эрхэм төслөгч дэд рүүч гаан бол шонхор сугдлын үзийн ажлын өдрийн нэвтрүүлэгт ярилцлагыг дуслаа. Болно. За баярлалаа мэлхтээ. Амжилт хүсье. За та бүхэн ажил гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Дараагийнхаа байлагчтай бид уулзч байна. Тэгэхээр энэ удаа бол бид цолтой нэг байлагчийг сонгож авсангүй.
албаа агчийг сонгож авсангүй бид байлдагчийг сонгож авлаа. Тэгэхээр хоёулаа эхлээд танилцсан хин гэх үү? Хаанаас ирв? Би Дүү аймгийн Батцанбүр сумаас ирсэн. Намайг хүрлээ гэдэг. Тэгэхээр хизээ цэргийн албан дээр цэргийн албан дээрээ албаа хааж авах хугацаанд ер нь сайхан зүйлүүд юу вэ дурсамжтай? Цэргийн албанд ирээд сайхан найз нөхдөд болж байна. Хилийн мананд явж үүрэг гүйцэтгэж үзэж байна. Тэрийнхээ одоо баган дээр очиж байна. Тэр болгоны аавын хүд олдохгүй аз авшин баг шүү. Тий. Хилийн мананд ирсэн. Юу н хилийн цэрэгт ирснээр ер нь өөр ч бахархаж байна. Хилийн цэрэгт ирэх ер нь өөр хүсэл мөрөөдөлтэй байсан. Тэгээд л ирсэн дээ. За жоо наашаа зогсож хойлоо. За. Хоёлоо мань яг л аав дамжлагаа төвшүүлээд бас найз нөхөд дамжлагаа төвшүүлээд те бас энэ завшаа олдож байна. Би Төв аймгийн Батцанбүр суманд байгаа хайрт ээж аавдаа найз нөхдөдөө бас эмээ өвдөө чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлээд хоорондын шүнэгдэг дугаар аюудаа нэмжлэг хэрэгээ. За өөрөө барьж байгаа болчихоо. Тэгээ. Холын тэртээ хөлсийн цааханда хонгор минь чи сан сууно хили манан алсхан байгаач дэргэд чин байгаа шүүсээ тэгээд минь их нутгийн алтан хилийг эрцэрэг нь би шүү дээ хайртай орныхоо төлөө халуун тангарахтай ам шүү дээ цэргийн дуутай бодхон хуарангаас цэцэгхэн чамда тэмүүлэхсэн эрэх шуудаар үгээд айгаад эдэрхэн нас минь жавхаачна их нутгийн алтан хилийг эрцэрэг нь би шүү дээ хайртай орныхоо төлөө халуун тангарахтай ам шүү дээ. Манай ноом хүн эрхэмдээ татлагч ахлагч Буянбаатар байлдагч жагаа нарын бүрэлдэхүүнтэй хэдийн манай Монгол улсын Иламгад тушаалаа зүрх гүйцэтгэрлээ. Баруун тийш эрг Монгол улсын Иламгад алхаад марш. хонгор минь чи сайн сууно хилийн мананд алсхан байгаач иргэд чинь байгаа шүү сэтгэл нутгийн алтан хилийг эрцэрэг нь би шүү дээ хайртай орныхоо төлөө халуун тангарагтай ам шүү дээ цэргийн дуутай бойтхон хуарангаас цэцэгхэн чамда тэмүүлэхтэй шуудаар үгээд айгаа идэрхэн нас минь жавхаачна их нутгийн алтан хилийг эрцэрэг нь би шүү дээ хайртай орныхоо төлөө халуун тангарагтай. За тэгэхээр эрдэнэт бид сая тимээ унаад ишээ явуулдлээ. Манайд явлаа. Яа, тимээтэй бас ингэж явна гэж чанга юм аа. Эрдэнэт миний асуух гэдэг зүйл энэ одоо хизээнээс хангаж ирв. Энэ миний өмссөн байгаа энэ дээл утас маань. Энэ чин 2002-3 оны үеэс л эхлээд хангагдаж эхэлсэн. Гэхдээ өмнө нь бол хилчин дээл гэж байсан шүү дээ. Тэрнээс улбаалаа дахиад өөрчлөлөөд араа жоохон юм боловсронгүй юу болохоор ч юу юм бол. Тий. Тэг ер нь бол байгаа байдал бол ер нь дээл юм байна шүү дээ. Тий Монгол дээлтэй л адилхан тэгэл. Яг л адилхан. Тий энэ сайхан дулаахан. Тийм амар дулаахан байна. Би нэг бүр хөлс гороод алга малга бүр хөлсрөө амар. Тэг бэйли мэлэн өөрөө бас дотроо өстэй юм байна. Авах дарах юм хорооны юм юм байна. Тэг иши тимээтэй нэг жоохон ширүүхүү явчлаа. Тэгсэн жоохон хэцүүхүү юм байна. Тэгэд манай энэ албаа хаагчид одоо бүгд тим унаад одоо хилийн албанд хідэн цаг хугацаагаар яаж явах хэвээр
Гэхдээ бид нар чинь цаг үл янз янз. 6-аас 8 цагийн хооронд бид нар үүрэг гүйцэтгэх ёстой. За хөгжлийн хамгаалтын үед бол бид нар хүчний нэмэгдүүлсэн хамгаалтын үед бол цагаа уртасгаж болно. Гэхдээ ердийн хамгаалтын үед бол бид нар 6-аас 8 цагийн хугацаанд л үүрэг гүйцэтгэх ёстой. Тэр хугацаанд бид нар тэмээтэй үүрэг гүйцэтгэх нь, морьтой үүрэг гүйцэтгэх нь. За хилжтийн одоо тайблаар олгогдсон норм дийл хувцас бол яг ийм байдлаар л чинь намд олгогдсон юм байдлаар л ингээл хаагддаг гэсэн. Би сая ингээд нөгөө манаанда гарахтаа бүх зэвсэг хэрэгслээ хувцсанраа өмсөд ингээд тэгэл тэмээнд унаад ийшээ гараад явлаа нэг хэсэг. За ямар гэцүү вэ? Гэхдээ яг хөө тэгээ сурч байгаа л та. Эхний ээлжинд бол ингээд тэмээн дээр ингээд жоохон ширүүхүү явсан чинь доороос ингээд нөгөө морьтой адилхан ингээд босоод явчих болдгоо юм байна тэмээ чинь заавал суух хэрэг гардаг. Тэгээ ингээд сэгсчээл гэдэг жоохон хэцүүлээ. Гэтэ дасгал баг. Тэгээд ямар ч байсан улсынхаа хилийг бас багч гисэн тий хугацааг нь ахлах байлдагчтайгаа битэр цаг яваад бас тэр чинь хоорондын займаа гэд ахлах байлдах юм. Хоорондоо ер нь зайтай явдаг. Тэр мананууд зайтай явж байгааг олж утгах нь бас юу вэ? Гэхдээ яг хуучин бол цаг хатуу үед бол хоорондоо дөрөө гаршуул зэрэгсэж явхад бол нэг сумаар та хоёрыг хоёулангийн чи өнөөч нутагтаар ярьдаг байсан. Одоо бол тийм байхгүй. Гэхдээ ямар ч лээсэн 6-аас 8 метрийн зайтай бол хоорондоо явах хэрэгтэй. Тэр ихний нөгөө хүн маань магадгүй нэг мөр анзаараагүй бол дараагийн хүн дараагийнх нь тэр мөрийг анзаарах ч юм уу тий. Хилч дуунаас мөр хөөнөз. Явж явах хугацаанд та хоёр бол мөр хянах зурсаа шалгаад явна. Мөн адилхан хяналтаа зохиогоод явна. Аль алиныг л байгаа очин тойрны бүгдийг харна, мөрөө харна. Мөрөө хараад бүгдийг ажиглаад хаана тоос гарч яана, хаана гэрэл гарч яана, хаана чимээ гарч яана, хаана машин дэрэг явж яана. Тэр бүгдийг л ажиглаж явах хэрэгтэй. Тэгээд дээрээс нь бүх зэвсэг хэрэгслээ бүгдийг хангацсан. Тэрнийхээ аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. Тий. Тэднийгээ бас бүрэн бүтэн авч явна. Хайж гээхгүй, өргөдүүлэхгүй бүрэн бүтэн авч явна. Тэр бол та нарын үүрэг. Тийм юм байна. Зэрэг хүний үүрэг тэр юм хил хамгаалж байгаа зэрэг хүний үүрэг тийм юм. Тэгээд янз бүрийн цагийн байдал өгдөөд янз бүрийн асуудал болоход яах ёстой. Зэвсгээ бүрэн дүрэн эзэмших ёстой. Эзний ясар эзэмшдэг гэдэг чинь бүрэн эзэмшдэг гэдэг чинь тэр. Та буунда эзэн байна. Онолсон байгаа онох ёстой. Тэрийг арчиж цэвэрлсэн эзний ясар хайрлаж хамгаалах ёстой. Тийм л зэрэг хүний л үүрэг. Тэгээ ямар ч байсан би энэ нэвтрүүлгийн явцад би эрэгтэй хүн за бас хилийн цэргийн албан сайхан бахархлыг бас мэдэрч авлаа. Улсынхаа хилийн баган дээр очиж хүндэтгэлээ үзүүллээ. Дээрээс нь одоо ахлах байлдагчтайгаа бид хоёр хилээ бас манад үзлээ. Одоо тэгэхээр би энэ гарч цагийн манаа хийх ёстой юу? Энэ одоо яг албан ёсны нэршил нь юу гэх вэ? Энэ бол вишк. Одоо тий вишк орсоор бол вишк. Манайхаар бол цамхаг. Харуулын цамхаг. Тий харуулын. За энэ цамхаг дээр чинь энэ чинь 17-8 м өндөр шүү дээ. За манайх бол 16-7 м л өндөр байгаа гэж чинь. За энэ дээр гараад хяналж байгаа. Өдрийн цагт хяналж байгаа. Өдрийн цагт хяналж байгаад илэрсэн янз бүрийн юм гарах юм бол яаралтай одоо харуулынхаа дарагт мэдэгдээд харуулын дарга нь хилийн став материалд мэдэгдээд ингээд тэрний дагуу арга хэмжээ зохион байгуулж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ вишгээр гарахын тулд заавал энэ бүрэн хувцастайгаа байх хэрэгтэй юу? Дотоод бүрэн хувцастайгаа мөн адилхан байх хэрэгтэй тий. За л ажлаа үргээ хэлэх үү? За. Ховын тэртээ хуулсын цааханда хонгор минь чи сайн суулоо хилийн мананд алсхан байгаач иргэд чинь байгаа шүү сэтгэлмээ эх нутгийн алтан хилийн эх цэргэн шүү дээ хайртай орныхоо төлөө халуун тангарагтай. За ажлын өдөр маань үргэлжлэж байна үзэгчдээ бид замын өдөх 0108 дугаар анги дээрээс ажлын өдөр нэвтрүүлгээ үргэлж байгаа. Тэгэхээр энэ анги бол
Хэлийн цэргийн анги. Одоо энд цэргүүд маань яг одоо бие тамирынхаа бэлтгэлийг хийж байгаа. Бид бас энэ донд бяцхан бас уралдаан зарлаад авсан. Тэгэхээр модон барин дээгүүр малгай тавьж хараагаад хин одоо малгай нь бүр 5 болтоо дээш өгсөх хэвээр. Тэгэхээр энэ хооронд одоо тэнцээнд мань 4 цэрэг оролцохоор бэлэн болцсон байгаа. Тэгэхээр бүгдээрээ ер нь цэрэг хүний бие бэлтрийн хөгжил цаашлаад бэлэн бэлтгэлтэй байх байдал ямар байдیں۔ Ямар байх ёстой юм. Одоо ирээдүйн цэрэг болох гэж байгаа тэр залуу хүүхдүүд маань залуучууд маань бие хөгжлийнхаа хувьд ямар байх ёстой юм. За цэрэг төрөөд ямар болох ёстой гэхлээр энэ одоо дасгал сургуулийг хийд юм байна. Тэгэхээр энэ тухайд ажлын өдрийн нэвтрүүлэг маань үргэлжлэн хөгжиж байна. Ингээд хэдүүлээ цэргүүдийнхаа бэлтгэлийг сонирхъя. За бидний зохион байгуулж байгаа бяцхан тэмцээн маань бас үргэлжилж байна. Үзэгч та бүхэн харсан бах эхлээд нэг малгаан дээгүүр хариалсан. Дараа нь 3 малгаан дээгүүр бүгд хариалчлаа. Одоо 5 малгай тавиад харих гэж байна. Тэгэхээр малгай унгаасан одоо байлагч маш хаашаа хасагдаад явна. Би 5 малгаан дээрээс хариаж үзнэ. Тэгээд би чадахгүй л хасагдах хэрэгтэй юм шиг байна. Тэгээд тэмцээнээ үргэлжлүүлье. За тэгэхээр дөрвөн байлагчийн маань хоёр нь бас хасагдчих жагаа 5 малгай дээгүүр хараагаад хоёр нь унгаасан. Одоо малгай маань бас нэгээр дээшлээд 6 болсон. Тэгэхээр энэ болгоныг одоо бас магадгүй цэргүүд өөрсдөө бие бэлтрийнхаа хөгжил шаардлагад өдөр тутмын одоо энэ бэлтгэлтэй холбоотой. Тэгэхээр хэлийн цэргийн алба за дэрс маань замын үедэд алба хааж байгаа цэргүүдийн хувьд бол бие бэлтрийнхаа хувьд бас бусад зүгээр энгийн одоо армийн ангийг бодвол илүү байх учиртай. Яг гэвэл ажлын шаардлага юм байдаг учраас. Тэгэхээр тэмцээнээ үргэлжлүүлье. Одоо 6 малгай болсон. Би 6 луу бүр өгөхгүй байх. Ямар ч гэсэн нэг дээгүүр хариуцчихлээ. За ажлын өдөр нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна. Тэгэхээр өнөөдөр энэ удаагийн ажлын өдөр нэвтрүүлгийг би Хэлийн техник 108 дугаар анги замын өдөр техник 108 дугаар ангид мэдээлэл соёл сурчлагын хариуцсан одоо орлогч даргын ажлыг гүйцэтгэж яваад энэ турандаа хүний ажлыг гүйцэтгэж яваа. Гэсэн хэдий би бас өөрөө цэрэг болсон. Үзэгч та бүхэн нэвтрүүлгээс бас харсан байх. Хилээ манж үзлээ. Мэдээж би бас иргэн болсны хувьд хилийнхаа баган дээр очлоо. Хилийнхаа албыг бас ахлах байлагчтайгаа зөв гүйцэтгэлээ. Энэ болгонд тэгэхээр эрэгтэй хүн болгонд яг тэр хилийн үүрэг гүйцэтгээд явж байгаа за нэг хүн хэлж ирж барьчих юмсан гэдэг тэр бодол яг хүн болгонд төрд юм шиг байлаа. Надад яг тэг төрсөн л дөө. Тэгэхээр өнөөдрийн одоо байгаа хилийн цэргийн үйл ажиллагаа маань энэ заставын хувьд ямар байна? Цаашид ямар байх ёстой юм те? Хилийн цэргийн хөгжлийн хувьд. Тэгэхээр энд яг одоо ажиллаж байгаа хүнийхээ хувьд таны бас хувийн бодол нь ямар байд юм бол? За манай отрядын хувьд бол нөгөө 2012 онд чинь Хэлийн цэргийн хэмжээнд техник технологиг хөгжүүлэх зорилт тавьсан. Тэгээ энэ зорилтын хүрээнд бол хил хамгаалах ерөнхий газрын удирдлага бол маш их ач холбогдол өгч манай отрядын участкийг бүхэлд нь телекамерын систем шилжүүлсэн. Тэгээ энэ бол өстой хамгийн том ололт үндсэндээ. Тэгээд манайх одоо бүх участкаа бол телекамераар хянаж байгаа. Сая бид нар бол өнгөцгөн ороод гарлаа шүү дээ. Тэгэхээр зэрэг Хэлийн цэргийн бодлого бол хил хамгаалтыг боловсронгуй болгох, техник технологиг хөгжүүлэх, нэвтрүүлэх. Тэгээ энэ дээр бол маш их ач холбогдол өгч аль болохоор одоо анги отрядуудаа хүн хүчийг багасгах, тэрнийхээ хэмжээг техник технологи илүү боловсронгуй болгож ашиглахаар одоо шийдэж байгаа. Тэгээд энэнийхээ дагуу бол манай ангийг юм болгосон. Тэгээд манай шалгалт хамгаалтын заставаар орсон тэнд бас 2 сая төгрөгийн буцалтгүй тусламжаар тэр юуг бас камерыг бий болгосон. Тэр нь болохоор зэрэг зөвхөн юунаас таварын вагонуудыг шалгах 6 талаас нь харах, дээр дор хажуу баруун зүүн талаас нь харах ийм зорилтоор гаргасан бас камер байгаа. Тэгээд гэх мэтчлэн энэ юу бол техник технологиг бол манай дээр анх нэвтрүүлж байгаа учраас энэ дээр одоо
их сайшаалтай тий. Шинжилэлт бол маш их. Тэгэхээр Түүнээс гадна бас техникийн шинжилтийг бол бас манайд хийсэн. Тэгээ 2 сайхан камер аюу навара машин тэгээд юуныхаа нэг хүн тээвэрлэх том тэрэг мотоцикл гэх мэтчлэн юунуудыг бол хил хамгаалах хэргийн газраас бол хангаж өгсөн. Ийм одоо дэвшилт юмнууд бол байх. Тэгэхээр нөгөө одоо магадгүй нэвтрүүлэг үзэж байгаа иргэд маань энэ тэгэл хилийн цэргийнхэнд ингээд мөнгө зараал ингээд баахан технологи ингээд өгөөл идэг цалингийн дэвшлүүлэлэд ингээд идэг тэгээд эдрийг хийж байгаа юм хаана байгаа гэдэг ийм байдлаар хандах байх л та магадгүй бас тий. Гэтэл яг одоо энэ шинжлэгдээд энэ олон камерж бол техник одоо технологиг дэвшүүлээд ингэсний хүрээнд ажлын явц нөгөө хил зөрчлийн асуудлууд маань ямар шуухан байна. Энэ бол маш их өөрчлөлт гарч байна. Яагаад гэхээр зэрэг бид нар үр гүйцэтгэж хугацаанд бол хилээрээ яваад үр гүйцэтгээд илрүүлдэг байсан бол одоо бол байрандаас суудлал дээрээс хилийн зөрчлүүдийг хянах илрүүлэх тийм болцоод боломжтой. Тэр чанараа бол 2-3 хилийн зөрчлийг илрүүлэх саатуулсан тийм ашигтай талууд бол гарсан. Яг одоо зөвхөн тэр камерыг ашиглаад хил зөрчсөн тохиол. Хамгийн сүүлийн байдлаар өчигдөр гэхэд нэг согтуу нөхөр одоо яхаа мэдэхгүй тийм согтуу нөхөр урагшаага одоо хил рүү явж исэн л дээ. Тэгтээ бол яг одоо ятын хил рүү гарах гэдэг юм уу тийм зорилгыг нь бол агуулгаг бол байх л да. Гэхдээ бол ямар ч лээсэн манай харуулын баруун талаар 100 м зайтай тэгээ явж ирснийг камераар илрүүлээд тэгээ манай шуурхай бүлэг очиж газар дээр нь саатуулж авчираад тэгээд асуу тодруулах гэхээр ямар ч тийм юу байхгүй ухаан байхгүй согтуу байсан. Тэгээ тийм учраас жижигрийн хяналтанд дор байрлуулж тусгай байранд хонуулаад өглөө нь босгоод байдлыг асуугаад тодруулаад тэгээд хаяг адресыг аваад захиргааны хариуцлагын тухай хуулийн дагуу торгуул оногдуулаад тэг явуулсан. Тийм технологийн давуу тал гэдэг бол мэдээж харагдаж байгаа байна л да тий. Тийм тэгэхээр одоо ингээд цаашдаа энэ одоо став дээр чинь технологийн дэвшлийг ингээд шалгуулж дэвшлүүлж байна. Ингэж энэ албан хаагчдыг тий ингээд нааш авчирж байна. Тэгвэл одоо энд ирсэн цэргүүдийг бас би хүн болгож тий эр цэргийн болгож цэргийн одоо яг хилчин болгохын тулд офицер ахлагч нар маань эднийхээ бол бас цэргүүдийнхээ төлөө юу хийж байна? Эднийг одоо хөгжүүлэх, дээшлүүлэх, мэдлэгийн дээшлүүлэх тал дээр. Тэгтээ тэргүй хил хамгаалах хэргийн газрын сургалтын гэлцэс гэдэг. Тэндээс гаргасан тэр сургалтын заавар програм төлөвлөгөөний дагуу бид нар сургалтаа явуулдаг. За отруудынхаа хэмжээнд бол 3 дахь өдөр болгон сургалт офицер ахлагч нартай явуулж байгаа. За энэ дээр бол онол эрх зүйн сургалт тэгээ бусад одоо цэргийн хэргийн мэдлэгийн сургалтуудыг хугацаа цэргийн албан хаагчтай бол цэрэг татагдаад ирэхэд нь анхан шатны сургалтыг бид нар тусгай програм төлөвлөгөөний дагуу явуулдаг. Тэрэн дээр офицер ахлагч нар маань юу мэдэж сурсан, юу одоо мэдсэн байх ёстой, юу сурах ёстой, юу чаддаг энийг одоо зааж сургаж өгдөг. Тэгээд дараа нь залгуулад бусад сургалтуудаа ингээ үргэлжлүүлээд явчихдаг. Тэгэхээр зэрэг сэргүүдэд маань их идэвхтэй сайн сурч байгаа. Тэгээ яагаад гэвэл эдгээр маань одоо ч нь бол харцсангуу хүнсүүдийн боловсрал ухамсар хамаагүй дээрлэж ирж штэ. Хуучин бол 100 цэрэг авахд 60 цэргийн албаа хаагч бичиг үсэг мэдэхгүй ирдэг байсан бол одоо бол бичиг үсэг мэдэхгүй хүүхэд бол ганц нэг ирэх жишээтэй 100 цэрэгт. Тэгэхээр зэрэг цэргийн албаа хаагчд маань бол өөрсдийн сонирхлоор ирдэг учраас дуртай байдаг. Тэр сургалтанд тэр чинээгээрээ их идэвхтэй санаачлагтай оролцдог. Тэгээ боловсролд бас сайхан дэвшилсэн. Дээд мэрэгжлийн, тусгай дунд мэрэгжлийн ийм цэргийн албаа хаагчд ирж байгаа учраас бол биднэрт нэг одоо төгж хэрэглэл учрахгүй шүү дээ. Тэр нь их сайхан сурах гэдэг их сайхан болж байна. Тэгэхээр нөгөө ажлын өдрийн нэвтрүүлэг маань ер нь өндөрлөгдөх гэж байна. Та бүхэн одоо нэвтрүүлгийн төгсгөлд ярьж байгаа ярилцлага магадгүй бас миний асууж амжаагүй та бас нэг энэ зүйлийг хэлчих байсан болов уу гэдэг тийм юм байх юм уу? Одоо юу хата. Гэхдээ хамгийн гол нь чи цэрэг болоход ер нь ямар хөө байна вэ гэдэг. Цэрэг байсан бол хилчин цэрэг байсан бол ямар хөө байна вэ? Би боддөг штэ. Хилчин хүн бол маш өрөөс
хилчид гэдэг бол маш өөр хүмүүс. Агуу байт. За яагаад би тэгдэг вэ гэхээр Тангадын галсангуй хэлсэн дөрвөн мөршөлөг байдаг. Би тэрнээс их улбал цэргүүдтэй ч бас хэлэх дуртай. Тэр нь болохоор зэрэг тал туулаагүй мөрийг унаа гэдэг юм уу? Ус гатлаагүй хүнийг усчин гэдэг юм уу? Галасаагүй өвсгүй бэр гэдэг юм уу? Хил манаагүй хөвгүнийг эр гэдэг юм уу гэж Тангадын галсангуй хэлсэн сайхан дөрвөн мөршөлөг. Тэгээд энэндээс үнслээд би цэргүүдтэй хэлдэг. Хилчин хүн гэдэг бол хилчин бол ийм байх ёстой. Хинт ч одоо тэр хин дуртайд нь тохиолдог тийм завшаан биш ээ. Ийм алба биш ээ. Энэ дуртай нь одоо би хил дээр очиж алуу хай гэд ирдэг. Алуу хаадаг тийм мэт биш. Бид нар чинь хүйтэнд нь хөрдөг, халуунд нь халдаг. Засан шуурга хүйтэн бороонд явж л байдаг шүү дээ. Хилээ манжил байдаг. Харуулж би энэгээр л бахархдаг биширдэг. Тэр чанараараа бол хилчтэй бол хилчдэрэ бахархаж гайхдаг. Хил зөрчөөд орж ирсэн зөрчигч, морьтой орж ирсэн зөрчигч тор давж орж ирчээд, зогоон давж орж ирчээд манааны машины мөрөөр 6 км яваад гарсан байхад манай хилчид тэрийг 6 км мөрийн дагаж гараад саатуулдаг шүү дээ. Тэгээ ботхоор манай хилчид маань бол агуу бас сайхан мэдрэмжтэй яг тэр албандаа зогтсон тийм сэргэлэн цаваа байдаг л ажилтал ирдэг албаа хаадаг. Тэр чанараараа олон одоо онц хилчин олон тэргүүний одоо байлагч нар бол төрөн гарч байгаа. Жил болгон төрөн гарч байгаа. Нодон чин манайд сүхэлд гээд байлдагч би хэлжсэн 3.950 г алтыг илрүүлэн онц хилчин дэмгээр шагнуулсан. Тэгээд орон нутгийн чөлөөгөөр шагнуулаад явсан. Ийм одоо гайхалтай. Тэгэхэд бол басрал бишрэхээр тэр чинь вагондор хийгээд скотчоор ороогоод хар гялгаруутанд ороогоод скотчоор ороогоод тэгээд том хүчтэй сорон зор ингээд татаад тавьсан гулдмай 4 гулдмай алт байж байгаа шүү дээ. Тэгээд тэрийг илрүүлж ийн гэдэг бол бас л ур чадвар гайх юм шиг гэж би бахархаж хэлмээр байгаа байхгүй. За баярлалаа. Тэгэхээр энэ удаагийн ажлын өдөр гэдэг энэ нэвтрүүлгийг би нэлээд бас онцлог шинэлэг байж байлаа гэж би ер нь сэтгүүлчнийхээ хувьд үгэнж байна. Би өөрөө цэрэг болоод хэрвээ цэрэг байгаад хилийн цэрэг байсан бол хилийн цэрэгт ажиллаж байгаа хүн болгоны сэтгэлд байдаг тэр нууцхан хүслийг гэсэн би бас мэдрээд авсан. Тэгэхээр энэ техник технологийн шинжилгээг би өөрийнхөө нүдээр харж за Эрдэнэ очруудын дурандаатай хамт хилийн одоо бүхий л хэсэгт энэ дүүл ажиллагаа явуулж байгаа бүхий л хэсэгт бас хурж үзэгчтэй хүрэхийг хичээлээ. Тэгэхээр та бүгдийн цаашдын бас ажил чинь өндөр амжилтыг хүсье. Монгол улсын дархан хэл, Монгол улсын тусгаар тогтнол гэдэг бол та бүдээс одоо бүрэн одоо шууд хамааралтай байдаг учраас олон одоо 2 сая 800 гаруй одоо иргэний амар амгалан байдал батлан даажгаад энэ байдлын төлөө та бүгд өглөө шүндэн шүн цастаад нь гэж явдаг учраас та бүгд энэ сайхан үйл хэрэг чинь үргэлж дээдлэг өндөр сайхан байгаасаа гэж танд өрөөе. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн бас амжилт хүсье. Та бүдийн одоо олон сайхан уран бүтээл хийхэд чинь ялангуяа манай хилчдийн энэ үйл амьдралаас харуулсан ийм нэвтрүүлгийг хийж байвал бас их бид нар бас баяртай л байх болно. Өшөөш дэмжинд туслана. За. Зөвхөн та хүндээ замын үеийн техник 108 дугаар ангийн застав дээрээс сэтгүүлчийн цаг нэвтрүүлэг хүрлээ. Ожлоор отроод дээрээс сэтгүүлчийн цаг ажлын өдрийн нэвтрүүлгийн нүрээд өндөрлөө. Ажлын өдрийн нэвтрүүлгийг хөтлсөн дэслэгч Гэрэл Жаргал та бүхэн сайхан амраарай. Баяр та. За нэвтрүүлэгч Гэрэл Жаргал маань бас удам залгсан хилчин юм байна. Аав нь халахгүй материалууд албааж халахгүй материалаас тэтгэвртэй гарсан ийм Бямба гэгч Ахмад хилчний маань хүү юм байна. Тэр чанараараа бас хилчдээрээ явж хилчдээрээ бахархах үйлчлэг төрүүлэх хилчтэйгээ сурчлах ийм зорилгоор ажил амьдралтай нь бас танилцаж яг өөрөө үзэх зорилгоор ингэж ирсэн явдал бас сэтгэл өндөр байна. Ингээд жаргалдаа зориулж хүүхэд насын одоо дурсаж нэгэн шүлгийг бас сонирдуулъя гэж утсан юм аа. За ингээд заставын хүүхэд гэдэг нэг сайхан шүлэг байдیں۔ Би энийг бас унших дуртай, цэргийн албаагчдаа бас уншиж өгөх дуртай. Өөрөө
одоо заставаас амьдралаа эхэлсэн болохоор энийг бас их уншмаар санагддаг юм аа. Ингээд заставын хүүхэд дүрм зөрчлөө гэж дүүжинд нь хис хүнээ ачдаг дүрсгүй зангийнхаа төлөө сахилгад нь хаяа суучдаг шинт сэрэг ирэхэд шанаа ганцыг өгчдөг үг хэлэхэд мэдлээ гэж хариулдаг үүрэг тавихад гүйцэтгийг ээж усалдаг жигсаалын наргын шагнасан ахлах байлдаг цолтой 6 настай хилчин заставын хүүхдээ хорон захирагчийг ирэхэд өгтөж чоод илтгэдэг холын тоос хараад жижүүр гээд дуулчихдаг хилийн энэл суманга ихрэм нэг самдаг хилчин ах нарыгаа найзаал гэж үерхдэг төгшүүрийн дохоо заставтайгаа хамчихсдаг түргэн гүр бүдлэг заставын хамгаалтанд томилогддог халагдах цэрэг дэглэхэд уйлхай байж хуучирсан хал үзэж хашир сууж цэрэг болсон үг хэлэхэд мэдлээ гэж хариулдаг үүрэг тавихад гүйцэтгийг ээж усалдаг жигсаалын наргын шагнасан ахлах байлдаг цолтой 6 настай хилчин заставын хүүхдээ гэж энэ шүлэг яг одоо өөрийн ирэхгүй надад санагдаж байна. Яагаад гэвэл манай нэвтрүүлэгч одоо байлдагч энэ дүрт тоглож яваа энэ залуу маань өөрөө 6 настай хилийн застав отродоор дамжиж ирсэн ийм удам залгасан хилчин учраас энэ шүлгийг бас жаргалдаа зориулж уншиж өгье гэж бодсон юм аа. За ингээд та бүхэндээ баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. За нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгэхээр сэтгүүлч миний хувьд бас нэг зүйлийг анзаарч харлаа. Тэгэхээр энэ юу гэхээр мэдээж энэ шар хаалга бол одоо Монгол улсад давтаа морил нэг бол одоо Монгол улсаас аян замдаа сайн яваараа гэж хэлж байгаа нэг бас нэг бэлэг тэмдэг. Гэтэл энэ Монгол улсын нүүр царай болж байгаа одоо өнөөдрийн байгаа 21-р зуун гарцсан байгаа энэ тохиолдолд энэ одоо бидний одоо Монгол улсын нүүр царай болгож байгаа хэрэгжилж байгаа энэ баг нь хаалга гэдэг бол одоогийн төвшөнд байж болох уу үгүй юу гэдэг дээр бас ярих хэрэгтэй болов. Гэтэл одоо энэс за бараг нэг 500 м 1 км-ийн зайтай байгаа Бүгднамт Хятад улсын тэр хаалгыг ажиглаад харахад энэ бол Хятад улс гэдэг бол зүгээр л Монгол улсын хувьд бол газар нутгийн хэдийгээр том хүн амаараа хэдийгээр томч гэлээ гэсэн айлд ороход үүднээсээ гэдэгчлэн яг тэрнтэй л адилхан юм шиг надад зүгээр сэтгүүлч хүний миний нүдэнд тэгж харагдлаа. Тэгэхээр магадгүй одоо энэ Монгол улсын нүүр царай болгож ашиглаж байгаа энэ баг хаалгыг солих одоо стандартны шаардлага эдийн 21-р зуунд хүрсэн байгаа энэ үед бас шинжлэх арай нэг ондоо болгох шаардлагыг тулгарсан болоо гэдэг ийм санал сэтгэл надад төрлөө. Ямар ч байсан энэ тал дээр холбогдоход албаны хүмүүс нь анхаарах нь зүйтэй болоо. Тэгэхээр бид бүхэл бүтэн нэг бие даалсан улс тусгаар тогтносон энэ улс өөрийгөө бас тодорхойлж байгаа энэ баг чиглэлээ гэсэн өөрийгөө тодорхойлж байгаа энэ зүйл дээрээс илүү их арга хэмжээ авч ажиллавал хин хиндэ бахархалтай бас нүүр бардан байх юм болов уу гэж ингэж бодож байна. Хилийн цэгийн ажлаар хийж байгаа хүний хувьд Монгол хүнийхээ дархан хэлийг хамгаалж байгаа хүний хувьд нэг юм бодол төрлөө. Ховын тэртээ хуулсын цааханда хонгор минь чи сайн суулоо хилийн мананд алсхан байгаач иргэд чинь байгаа шүү сэтгэлмээ эх нутгийн алтан хилийн эх цэргэн биш үү хайртай орныхоо төлөө халуун тангарагтай айн шүдээ сэргийн дуутай бойтхон хаа